Улсын хөдөлмөрийн байгууллагын хөдөлмөрийн хүрээндэх хүчирхийлэл дарамтын тухай 101-р конвенцэд хөдөлмөрийн ертөнцид хүчирхийлэл ба дарамт гэсэн нэр томьёог нэг удаа эсвэл олон удаа давтагдсан бие махбод сэтгэл зүй бэлгийн болон эдийн засгийн хохирлт хүргэх зорилготой хохирлт хүргэсэн эсвэл хүргэх магадлалтай хүлийн зөвшөөрч үл болох зан байдаг үйлдэл эсвэл заналхийлэл гэж ойлгож болох бөгөөд үүнд гендер цөөрсөн хүчирхийлэл дарамт багтна гэж тодорхойлсон бол гендер цөөрсөн хүчирхийлэл дарамт гэсэн нэр томьёо хүйс гендерээс шалтгаалан хүмүүст хүчирхийлэл дарамт учруулах эсвэл тодорхой хүйс эсвэл гендерт харьцангуй ихээр нөлөөлөхийг хэлэх бөгөөд үүнд хүн дэлхийн дарамт орно гэж тодорхойлсон байна. Гендер гэдэг нь улс төр, эрх зүй, эдийн засаг, нийгмийн соёлын ба гэр бүлийн харилцаанд эрэгтэй эмэгтэй хүний гүйцэтгэх үр хариуцлага тэдний нийгэмд эзлэх байр суурийн талаар уламжлалтанд тогтсон түүхэн явцад хувьсан өөрчлөгддөг ойлголт юм. Одоо та бүхэндээ гендер цөөрсөн хүчирхийллийн нэг төрөл болох ажлын байранд дах дарамт хүчирхийллийн талаар мэдээллийг дэлгэрүүлэн өгье. Ажлын байранд хүчирхийлэл дарамтаас сэргийлэх асуудлаар хөдөлмөрийн тухай хуулийн шинэчилсэн найруулгын 7-р зүйл ажил эрхлэлт хөдөлмөрийн харилцаанд дарамт хүчирхийлэл бэлгийн дарамтыг хориглох гэсэн зүйлд зааж өгсөн бол ажлын байрны дарамт хүчирхийлэл хаана хэзээ гардаг вэ? Ажлын байр, ажил хөдөлмөр эрхэлж байгаа олон нийтийн газар, хувийн эзэмшлийн талбайд, цалингаа өгдөг өрөө, талбай, амралтын өрөө, гуанз, хоолны газар, ариун цэвэр, угаалгын өрөө, хувцсал хөрөө, ажилтай холбоотой томилолт, аялал, сургалт, арга хэмжээ эсвэл нийтийн арга хэмжээний үе, ажилтай холбоотой харилцаа холбоогоор түүнчлэн мэдээлэл харилцаа холбооны технологиор дамжуулан ажил олгогчоос олгосон байранд ажилдаа ирж очих зам. Ажлын байранд хүчирхийлэл дарамтаас сэргийлэх асуудлаар ажил олгогч эзэд дараах үүргийг хүлээж байна. 1. Ажлагсад тэдгээрийн төлөөлөгчтэй зөвлөлдөн хүчирхийлэл дарамтын тухай ажлын байрны бодлого баталж хэрэгжүүлэх. 2. Хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл мэндийн удирдлага зохицуулалтад хүчирхийлэл дарамт түүнтэй холбоотой сэтгцэд нөлөөлөх эрсдлийг харгалзан үзэх. 3. Ажлагсад тэдгээрийн төлөөлөгчдийн оролцоотойгоор ажлын байрны хүчирхийлэл дарамтын аюудыг тодорхойлж эрсдлийг үнэлэх, тэдгээрээс урьдчилан сэргийлэх, хянах арга хэмжээг авах. 4. Ажлагсад болон холбогдох хүмүүстэй хүчирхийлэл дарамтын аюул, эрсдэл, түүнээс урьдчилан сэргийлэх болон эдгээр эрсдлээс хамгаалах арга хэмжээг авч, ажлагсад болон бусад холбогдох хүмүүсийн эрх үүрэг, хариуцлагын талаарх мэдээллийг хуваалцаж сургалтанд хамруулна. 5. Ажлын байрны дарамт хүчирхийллээс урьдчилан сэргийлэх, таслан зогсоох, гарсан гомдлыг шийдвэрлэх механизмыг хууль тогтоомж, хөдөлмөрийн дотоод журам, эсвэл хамтын хилэлцээр тусах замаар ажил олгогч болон ажилтны эрх үүрэг, хариуцлагыг тодорхой болгоно, уг журмыг бодитоор хэрэгжүүлэх, хэрэгжилтэнд нь хяналт тавих, үйл ажиллагааны тасралтгүй байдлыг хангах тал дээр анхаарч ажиллах. Иймд ажил олгогч эзэд та бүхэн эрх үүргээ ухамсарлан нийгмийн хариуцлагын хүрээнд ажилтнуудтайгаа хамтран ажлын байрамд дарамт хүчирхийллээ сэргийлэх бодлого хөтөлбөртэй болж ажилтнуудаа чадварчлах ажлын байрны эрсдлийн үнэлгээнд тусгаж асуудал гарсны дараа биш урьдчилан сэргийлэх тал дээр анхаарал хандуулан ажиллахыг уриалж байна.